Хамтаагчдаа баярлалаа. Шудраг урсгалын хэрэглэгчийн төлөө газрын хэрэглэгчийн санал гомдлыг гэрээгээ киоск машинаар авах боломжтой болжээ. Нийслэл хатталт гэхэд гэрээгээ системийн машин 120 байдаг байна. За энэ талаар мэдээллийг дэлгэрүүлж өгье. Шудраг урсгалын хэрэглэгчийн төлөө газар хэрэглэгчийн гомдлыг 115-аас өөрийн пэйж хуудас мөн e-баримт аппликейшнээр хүлээн авдагсан бол өнөөдрөөс эхлээд гэрээ киоск ашиглан иргэдийн гомдлыг хүлээн авдаг болж байгаа юм аа. Гэрээ киоск нь 12 аймагт 120 гаруй байршилд байдаг юм аа. А Улаанбаатар хотод бол хамгийн одоо хөдөл хөдөлгөөн ихтэй те нэг цагийн үндэс нь нэг цагийн цонхноо дээрээс нь засаг дарганы хамгийн газар замын цагдааг хилцүүд мөн томоохон худалдааны төвөөд одоо бөмбөр дүнжин гаруу Шангрила гэх мэт худалдааны төвөөд автоверийн үндэсний төвийн бас нэг цэгүүд автоверийн үндэсний цэгүүдээр байршиж байгаа жишээлбэл цирк те нисдэг машин бүх одоо тэр цэгүүд дээр яг 9 дүргийн одоо цэгүүдээр нийтдээ нэг 50 байршил 110 киоск болов яг байршиж байгаа гэсэн Шудраг урсгалын хэрэглэгчийн төлөө газар 2020 онд 10381 гомдол хүлээн авч 350-ийн 103 сая төгрөгийн мөнгөн хөрөлийг барагдуулжээ. Шудраг урсгалын хэрэглэгчийн төлөө газар үйлчлэгийг илүү сайжруулж, аливаа асуудлыг нэг удаа шийдэд өнгөрөх биш, үндсээр нь шийдвэрлэхийн төлөө ажиллаж байгаа илэрхийлжүүлээ. Сөөхтэй холбоотой, байшин барилгатай холбоотой гомдлууд бол нэлээд ирж байгаа. Одоо контортой холбоотой гэсэн үг дагуур тэ. А дээрэс нь бол харилцан холбоо буюу одоо энэ IPTV-ийн үйлчлэгээ интернетийн хурдтай холбоотой гомдлууд бас нэлээх хэмжээгээр бид нар дээр ирж байгаа. Тэгэхээр энэ асуудлуудыг шийдвэрлэх үүднээс бид нар сөөхтөр бол мөн одоо сөөхийн хяналтын програмыг хийлгээд явж байгаа. Үүнийг бол одоо бас хувийн компани нэг майрстгах хаврынд бас хийгээ явчихна. IPTV-тэй холбоотой санал гомдлын хувьд бол бид нар энэ 7 хоногт эцэлж байгаа. Ялангуяа одоо автоматар сунгагддаг түүнийг бид нар боловлуулах Энэ асуудлыг бол энэ 7 хоногт багтаагаад байх ёстой. Үүн дээр бол бид нар одоо албан шаардлага хөрвүүлээд ажиллаж байгаа.